Манай өвөр Монгол бол өөрийнхөө сургаан хүмүүжлийн системаа сайхан байгуулсан юм а. Манай өвөр Монгол 70 жилийн хөгжилтийн дагуу одоо бүх улстай бүр юм жишээч үйлдэл гаргасан үндэстнээ бүлхэмдэл нэгтрэл ил талаар бүр сайн байна. Энэ дотор одоо манай сургаан хүмүүжил хамаг чухал үйлдэл үзүүлсэн гэж би үздэг. Тийм учраас манай сургаан хүмүүжлийн энэ системийг дахиж өөрчлөх шаардлагагүй, харин улам сайхан төлөвлөжүүлэх хэрэгтэй. Энэ дотор зарим жахан тэнцвэрээ алдсан байдал гардаг. Үүнийг сайхан тэнцүү сайхан болгож ингээ хөгжүүлүүл улам сайн гэж би боддог. Илүү арга зам бодох хэрэгтэй. Манай энэ албан журмын сургаан хүмүүжил одоо энэ бүр сайхан баримтлаад манай Монгол хүүхдийг дайчилж илүү монголоор сургаана. 2 дугаар оноос 3 дугаар оноос хятад хэл оруулж болно. Үүнээс сүүлээр бас гадаад хэлтэй сургааж болно. Тэгэд хэрв анх думд төгснээ дараа дэд думдад орохдоо 2 замаар явж болно гэж би бас олон хүнд өөрийнхөө амныг санаачлагаа гаргаж байсан. Жишээлбэл хэдэн байгалийн шинжлэх ухаан сурах дуртай хүмүүсүүд нь одоо энэ үсээр салаад тусгай байгалийн шинжлэх ухааны ангид орж болно. Тэр үсээр одоо хэл бичиг гэх юм уу монгол хэл бичгийн тэр нь одоо дэмий чухал биш болно. Одоо хятадаар юм уу гадаад хэлээр одоо байгалийн шинжлэх ухааны амийг сайхан сураад их сургууль дэвсхийг ингээд бодно. Нийгмийн шинжлэх ухаан өөрөө шуудсан тэр монгол хүүхдүүд залуучууд одоо мөн үргэлжилэн тэгээд дээд 3 дан тэгээд нөгөө нэг замаар ингээд хөгжиж явж болно. Тэгээд дөрвөл манай энэ залуу үеийнх нь өөрийнхөө хэлээ бас мартгүй, үсэг бичгээ бас таних, тэгчээд бас өөр эрдэм мэдлэг эзэмсэн одоо нийгэмд бүр сайхан жогтсон юм нэг залуучууд гарч ирнэ. Тийм учраас бид нь элдвийн арга замыг хайх хэрэгтэй. Тэгээд бид нь одоо хятад хэл, монгол хэлийг сайхан тэнцүү сайхан авч явах хэрэгтэй. Нэг нь одоо сайхан чухалчлаад нөгөөг нь дарж болохгүй. Ялангуяа хятад хэлийг чухалчлаад монгол хэлийг дарвал одоо манай монгол соёл устна шүү. Энэ одоо маш их аюултай учир. Энэ талаар манай өв хамт нам дургүй. Хятад үндэстэн ах наруу ч гэсэн лав дургүй. Зөвхөн 1-2 хүн буруу замбаар ингээд хөтөлвөл бидэнд их аюул учир болно шүү. Энэ талаар би одоо олон бүгдтэй ярих нь одоо энэ талаар жахан сэрэмжтэй байгаарай. Бид нь заавал өөрийнхөө үндэстнээс авч явах хэрэгтэй. Бид нь энэ их том улсын дотор өөрийнхөө энэ байр суурьтай байх хэрэгтэй. Өөр үндэстэйгээ хамт сайхан нэг-нэгэ хүндэлж, нэг соёлоос нь сайн юм сураад тэгээд сайхан хамтаар явуулсан манай улам сайхан хөгжиж олон улсын хооронд дотроо их хүндтэй улс одоо сайхан улс болж чадна гэж би ингэж боддог юм аа. Энэ ч гэсэн лав зүв зам юм аа гэж би бодно. Би бол яг нутаг дан бол яг баг сургуулиас эхлээд яг өөрийнхөө монгол хэлээр сурж одоо хүртэл ингээд явсан хүн. Манай тэн чинь одоо 3 дугаар оноос эхлээд хятад хэл сайн ордог. Тэгээд бидэн чинь 6 дугаар он болох үеэр чинь баг хятад хэлийг бүр аваа мэдчихсэн. Хятадаар бас ариун юм унших чадвартай болсон. Одоо сонин унших юм уу заримдаа бас роман унших юм чадвартай болсон. Том сургуулийн өнгөрөө дахиад их сургуульд орсны дараа баг бид нь бүр хятадаар баг хятад хүнтэй адил шиг ажиллах тийм чадвартай болсон. Тэгээд бид нь бас монгол хэлтэй, тэгээд бид нь бас жоох хэмжээний гадаад хэлнээ мэрэгж одоо мэдлэгтэй ингээд сайхан хүмүүжигдэж ирсэн юм аа. Энэ бүхэн нь бол манай энэ өөр Монголын Монгол сургаан хүмүүжлийн систем их сайн үйлдэлтэй, бүрэнгүйч сайхан системтэй мөртөө бүрэн төгс байх чадвартай гэснийг сайхан гэрчилж байгаа. Тэгээ орчим одоо энэ одоо юм нэг шууган уй манд дэгдэх шиг юм болоод байна. Бодтой бичиг баримт бидэнд бүр олж харсангүй. Одоо манай өөр Монголд бас хятад монгол хоёр хэлийг хослолсон сургаан хүмүүжлийг одоо явуулна гэсэн юм нэг чимээ гараад их шууган гарч байна. Олон хүн их зовж байна. Юунаа учраас гэвэл одоо манай энд өөрийнхөө энэ хоёр хэлээр сурах юм сургаан хүмүүжлийн систем нэгэнтээ бүрдөөд бүх улсын өөр үндэстнээ тийм нэг өөртөө жас хооронд бас нэг жишээлч үйлдэл гаргах ийм боломжтой болсон юмыг зүйлийг дахиж өөрчлөөд өөр нэг систем рүү оруулвал баг буруу замд орно вэ. Ялангуяа энэ үндэстнээ соёл, ялангуяа манай монгол хэл өсөг бичигд одоо маш их хохирол үзүүлнэ гэсэн юм нэг олон хүн энэ талаар их зовж байгаа. Би бас энэ талаар их зовж байна. Монгол хүн гэдэг юм чинь төрөлхийн монгол сэтгэлгтэй өөрийнхөө орчин ахуй ээж аваасаа эхлээд нийгэм эл талын одоо сургаан хүмүүжлийн доор ингээд өссөн. Тэгээд өөрийнхөө сэтгэхүй эл талаар бол өөр үндэстэнтэй бүр онцлог одоо бүр өөрмөч онцлогтой мөртөө ондоо байдаг. Энэ нь бол хамаг чухал. Эдгээр жилийн бидэнд баримталж явуулсаа соёлын
тал талын олон жилийн соёл ингээ хамтарч сайхан нэг нэгний хамт агуулган сайхан илрүүлж улам сайхан хөгжихэд их сайн болдог. Ялангуяа манай улс шиг олон үндэстнээр бүрдсэн юм нэг том улсд бол энэ өөр үндэстнээ соёлыг сайхан эрхэмлэж хүндэтгэж хятад соёлтой адил тэгш ингээд хөгжүүлэх нь маш чухал. Энэ талаар бол манай үндсэн хуулийн манай засгийн газрын одоо өөртөө засах хоорондоо өөрийнх нь хуул дүрм дотор бүр сайхан батлаад тов тодорхой бичиж байгаа. Энэ бүхний бид нь өнөөдөр ингээд дураараа өөрчилж болохгүй гэж би ингээд бодож байна. Энэ өөрчил бол одоо чинь заавал олон түмнээ саналын хураах хэрэгтэй. Манай энэ соёлын хамаг сүлийн одоо нэг далан давааг ингээд эвдлээд манай үндэстнээ соёлыг ингээд үндсийг гэмтэх юм нэг аюул хүрнэ. Энэ бол олонний эсэргүүцлийг олох нь лавтай. Тийм учраас энэ бол их гэнэн учир гэж би үзэж байна. Аль эртнээс бүр ингээд хоёр үндэстэн хоёр соёл хоорондоо ингээд авалчаад яваад одоо нэг нэгнээс юм сураад эвсэлчээд ингээд хөгжөөд өнөөдөр болсон. Өөр Монголын өөртөө засах орон байгуулагдах үедээ нэгэнтээ манай энэ орондод одоо хятад хэлнээ нөлөө маш их болсон. Хятад хүнээ тоо бол одоо яг сууршиж байгаа энэ Монгол хүнээс бүр илүү болсон. Тийм түүхтэй. Тийм учраас манай өөр Монголын монголчууд бол одоо бараг нь бүр энэ түүхнээс аваад хятад хэлдэ ихсэн. Ялангуяа энэ өөрчлөлтийн дагуу одоо энэ шинэ байдалд орсны дараа одоо нийгэм маш түргэн хөгжиж байна. Тийм учраас залуу нэг үеийнхэн бол хятад хэлийг эзэмшихийн талаар бол бүр асуудаггүй. Бүгдөө бүр хятад хэлээр бүр сайхан ярьж чадна. Өнөөдөр манай өөр Монголд ч одоо бараг 460 гаруй төм монгол хүнтэй гэж хэлдэг. Гэвч энэ дотор би бодоход бараг 3-2 хэлэн бараг алдсан. Үүн дотор зарим хушуу бол аль эрт Чингин сүүлийн үе одоо Иргэн улсын эхнээ үед нэгэнтээ монгол хэлээ алдаад байсан. Одоо зарим нь одоо хотод ороод хотод удаан жил амьдарсны дараа манай ариун монгол залуучууд бүр одоо хятадаар яриад одоо монгол хэлээ хаажмаар мартсан юм ариун байна. Өнөөдөр бид ингээд үжихэд бараг 3-2 нь бараг хэлээ алдсан юм уу? Бараг алдаад байгаа юм байдалтай. Одоо 3-1 өөрөөр хэлбэл нэг сая гараа 2 сар гараа хөрөхгүй монголчууд тесч байна. Монголоор ингээд ярьж байгаа. Тийм байдал дээр одоо бид нь нийгмийн одоо ил талын шаардлагаас болж хэн ч гэсэн одоо хятад хэлийг сайн сурахгүй болохгүй шүү дээ. Тийм учраас бид нь бүр өөрөө ухамсараасаа хятад хэлийг бас сайн сурдаг. Сургаан хүмүүжлийнхаа системдээ бас хятад хэлийг сурахыг бас их чухалчилж одоо ингээд аваад ирсэн. Тийм учраас манай өөр Монголд одоо хятад монгол хоёр хэлээр ингээд сургаан хүмүүжлийг одоо дахиж шинээр үүдэж нэг зохион байгуулагдсан юм нэг шаардлага бүрэн байхгүй шүү. Одоо өөр Монголд дахиж нэг шинэ систем байгуулад монголчуудад заавал хятад хэлийг эхнээс авч жаана гэсэн тийм шаардлага байхгүй. Бидэнд бүр өөрөө бүр сайхан сураад ингээд байж байна. Манай өмнө тулгарч байгаа асуудал бол бид нь яаж өөрийнхөө үндэснийгаа хэл, өсөг бичиг, соёлоо хадгалж хөгжүүлэх юм асуудал болж байна. Манай өмнө тулгарч байгаа асуудал бол хичээхгүй бол өөрийнхөө хэл үсгэн бүр алдах юм аюул тулгарч байна шүү. Энэ бол манай өмнө байгаа хамаг чухал асуудал. Үүнийг яаж шийдвэрлэх, үүнийг нам засгаас онцгой чухалчилж үүсгэх хэрэгтэй. Монголоор сурж байгаа хүүхэд улам боломжтой болж байна. Би энэ хэдэн жил хөдөөгөр 10 явсан. Би бас өөр Монголын Монгол үндэстнээ одоо хүн амын асуудлын тухай нэг чухал сэдв даачлаад тэгээд хөдөөгөр бараг 100 гаруй сум гачаагаар ингээд яваад ингээд байж чадж үтснэ суурин дээр хөдөөдөр монгол хүнээ тоо маш чөөн их тов тодорхой олсорж байна. Чөөрж байна. Ялангуяа одоо хүүхдийн тоо чөөрж байна. Нэг хэдхэн хүүхдүүд нь одоо бараг бүр хушуу өрөөгөө тэнд одоо сургууль сууж байна. Хөдөөдөр одоо бараг хэдэн настнаас гадна өөр хүүхдэд залуучууд дэмий харагддаг. Энэ бол манай монгол үндэстний соёл маш хичүү чагд орлоо гэсэн нь мэдэгдэж байна шүү. Ийм байдлаар хэрв сургаан хүмүүжлээ дахиад бас нэг хятад хэлийг чангатаагаад монгол хэлийг ингээд сулруулах юм нэг үйл ажиллагаа юм уу юм нэг юм руу оруулвал одоо манай монгол хэл одоо мөхөх замдаа орно шүү. Одоо энэ чинь монгол үсэг бичиг одоо яг манай энэ хуучин монгол үсэг бичиг чинь одоо бүр дэлхийн олон үсэг бичгийн дотор бас л одоо ингээд бараг одоо адилах замдаа орж байгаа тийм аюултай замдаа орсон гэж бүр тунхагласан шүү. Энэ чинь олон улсын нэгдсэн тэр байгууллагаас бүр ингээд тунхаглаж байгаа. Тийм учраас манай энэ улс өв фондамын удирдлагаар ийм чухал сайхан соёлыг хадгалж хамгаалах юм бас заавал юм нэг үүрэгтэй бас юм нэг чухалтай. Тийм учраас бидэн заавал хамтаар ингээд чармайж өөрийнхөө үсэг бичиг хэлэн сайхан хамгаалж хадгалж хөгжүүлэх хэрэгтэй.